Я дараагийн дасгал гарын 2 дахьод үлмийн дор ирцэнэ сайн бат бүх байрлуулж өгөөд үлдээ багцрын хэмжээтэй цай аваад их стейшн татна. За ингэж татхтаа юуг анхаарах уу гэхээр тохог доош нь хоош нь биеэсээ хоош гарахгүй яг биенийхээ харалтаа барьж өгөөд кистээ суллаад их стейшн 2 дахь удаа мэдэрч татна. Мөн 1 гар дээр 30 секунд, гар тус бүртээ 30 секунд гэсэн үг. Тэгээд дунд нь 30 секунд амраад дөрөв оролт орно.